Hey, what's up? God damn, you know who I am. Hey, what's up? Kairos, welcome back, guys. Тэгээ гарчган дээрээс харсан байх эмэгтэй 168-ыг холсон гэж. Сая дөнгөж сая Facebook-аар явж исэн чинь Wolfism буюу гисэр шеэрлсэн байсан. Эмэгтэй тэнгисийг тэнгис буюу 168-ыг оллоо. Оллоо ч гэнэ тэнгис гэнэ гээд гэсэн постыг хараад тэгээд би сонсч үзсэн чинь бараг тийм байсан төхөө. Тэгээд та нарт харуул энд ингээд шеэрлсэн байгаа байхгүй юу? Гүрвэл рүү гүрвлийг таг хийгээд тэгээд сонсцгоё. Эмэгтэй 168 in the house. SoundCloud ашиглаагүй ямар утастай юм бэ? Дуу сонсоод хурдан урдаа алхам надаа одоо амрах цаг хэрэгтэй. Сар дөрөв нислэгтэй би ирээдүйгээс нислэгт хэрэгтэй. Бүгдийг хараад бүгдийг үзсэн надаа одоо чамайг харах л үлдлээ. Тийм үү? Чи ямар гоё юм. Өмнө нь олон хүнтэй ярьж байлаа. Аха, чи ямар босс юм. Ухаантай чинь харагдаж байна яриад бай. Чи яаж байхад амар saucy. Өмсөн хувцас харалдаа ямар гоё юм, ямар гоё юм. Наа чи одоо юу юм, юу гоё юм. Би хурж болох юм сонин юм те. Өмнө нь харж байгаагүй юм байна те. Аа. Би уг нь crown унадаг хүнд итгэдэггүй. Гэтэ хоёулаа түрүүний хэсгийг сонсох гэсэн шүү. Чи явж тэр хүү уг нь амар гоё юм. Өмнө нь тэ бүгдийг хараад бүгдийг үзсэн надаа одоо чамайг харах л үлдлээ. Тийм үү? Чи ямар гоё юм. Өмнө нь олон хүнтэй ярьж байлаа. Аха, чи ямар босс юм. Ухаантай чинь харагдаж байна яриад бай. Чи яаж байхад амар saucy. Өмсөн хувцас харалдаа ямар гоё юм, ямар гоё юм. Наа чи одоо юу юм, юу гоё юм. Би хурж болох юм сонин юм те. Өмнө нь харж байгаагүй юм байна те. Аа. Би уг нь crown унадаг хүнд итгэдэггүй. Гэтэ хоёулаа тийшээ явж тэр хүү уг нь тэгээд байдаггүй. Гэтэ чи наадхаа нэг гүйцэх үү? Damn, энэ гэхдээ бүр халзын төхөө. Би бас ярина хэлнэ юу бодож байгаагаа. Instagram-аа public болох болоогүй. Дэлхий намайг харахад бэлэн болоогүй. Олон хэлэхэд нэг нь ч ойлгоогүй. Намайг харахад бэлэн болоогүй. Хүмүүсийн хэл амнаас би яагаад байна? Би ер нь яагаад байна? Уг нь нэг ядаггүй чи тэгэхдээ алдаад байна. Чамд олон сонголт байна. Наадхаа хурдан бодож ол сайн бодоорой. Цаг бага байна. Амар бага байна. Намуна на чи яасан гоё юм? Чи яаж ингэсэн? Намуна чи санаагаа хаанаас Гэхдээ намуна яаж ингэсэн бэ? авсан? Мэдэхгүй би өөрөө бодоод олчихсон юм аа. Орой юу хийх юм чамайг love биш ээ. Damn. Би тэгж байгаад яри заа юу. Хүүй наадхаа надад битгий хүргээрэй. Хүргэж байгаа тэдээрээ одоо хэд халуунаараа хүүй. Наадхаа надад битгий хүргээрэй. Аа уралдвал гүйцэх үү хамаг хурданаараа орой юу идэх үү хамгийн халуунаар нь хэмжиж жигээтэйгээ халуун ногоотойгоо холиж идэх юм олддоггүй би одоо яана. Ер нь их гадуур дотор явдаггүй. Ер нь хэдхэн найзтай тэд нартайгаа нэг ярьдаггүй. Бид нар нэг сүртэй юм хийдэггүй. Нэг левелтэй хүн ер нь олох хэцүү. Би хэлүү ойртой ер нь завгүй. Соёлын тэргүүний ажилтнууд хичээлээ хийж байгаа анзаарсангүй дуусчаа залгын нэг хүлээлгэхгүй. Тэгэхдээ нэг юм утгатай ч юм шиг утгагүй ч юм шиг. Яг л 100 ч шиг 168 шиг. Гэхдээ эмэгтэй болохоор цаанаасаа нэг юм өөр байгаад байна. Гоё байгаад байна. Яагаад ийм гоё гэдгээ ойлгодоггүй маа. Аа тэгч. Би ер нь даруухан, намуухан нэг уулзаад үзвэл их л нялуухан тэгэж байгаад их шулуухан олон талаа юм ярихгүй би даруухан. Аха. Тийм үү, чи ямар гоё юм. Өмнө нь олон хүнтэй ярьж байлаа. Аха, чи ямар босс юм. Ухаантай чинь харагдаж байна яриад бай. Чи яаж байхад амар saucy. Өмсөн хувцас харалдаа чи ямар гоё юм. Ямар гоё юм. Наа чи одоо юу юм, юу гоё юм. Би хүрч болох юм сонин юм те. Өмнө нь харж байгаагүй юм байна те. Сонин хэсэг нь гэхдээ. Амар өмсөн хувцас харалдаа чи ямар гоё юм. Ямар гоё юм. Наа чи одоо юу юм, юу гоё юм. Би хүрч болох юм сонин юм те. Өмнө нь харж байгаагүй юм байна те. Амар гоё юм. Амар гоё юм. Ямар гоё юм. Амар гоё юм. Амар гоё юм. Ямар гоё юм. Амар гоё юм. Амар гоё юм төхөө тэгэхдээ. Йоо. For the first time in our lifetimes, we сурчлагаа явж мавдаг болсон юм уу? SoundCloud чинь. Үнэхээр гоё байна уу гэх шиг бай. Йоо, ямар их коммент вэ? 5 сарын өмнө өө. Энэ бүр хэзээ гарсан юм. 5 сарын өмнө гарсан байгаа. Damn, энэ үнэхээр гоё лаа. Үнэхээр. SoundCloud би бичээдгүй насаа үнэхээр гоё байлаа. За өөрийгөө YouTube-ээс сонсоорой. Надад таалагдлаа. Би SoundCloud ер нь ашигламаар юм байна те. SoundCloud дээр ч бас зөндөө. За энэ ингээд ad орж ирээд за орчлаа. За нэг ийм юу байна хөөе. Эмэгтэй 168 байна хөөе. Тэгээ та нар таалагдсан уу? Таалагдсан бол SoundCloud-аар нь ороод дуунуудыг сонсоорой. Тэгээд би бол дуунуудыг одооноос ер нь SoundCloud-аас өөр аргаар сонсох боломж байгаа болов. Ер нь сонсохоор шийдлээ. Ер нь айгуу гоё шин байна. Яг хаа mix mastering застering байхгүй нэг юм beat юу ер нь жоохон тусдаа сонсогдоод байна л та. Тэгтэл аймар сонирхолтой гоё байна. Аймар ер нь гоё. Ер нь намайг гоё байна. Тална гоё. Намайг гоё. За. Тэгээ ийм байна. Тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.